Эхэлж байна. Энэ удаагийн дугаараар бид хоёр River Club дээр ирсэн байна. За, ямар ч хувцас солилцоо. За, одоо орж бэлтгэлээ хийх үү? Улаан өнгөр ямар гоё. Харин тийм ээ. Биш, өмнө одоо фитнес дээр хийхгүй бол худлаа хийдэг. Одоо хийж гээс хийдэг юм. Харин тийм. Харин усанд дээр чи юм алдсан шүү дээ. Тийм алдаж болох юм. За. Чүрч. За, энэ газар байна. Энд харин Дөкө Соко хоёр байгаа. Тэр хоёр байнга фитнес тавьдаг тэгэхээр албаар. Том юм би. Гоё юм аа. Энийг харуулаа. Тийм байна. За, Дөкө хаана? Дөкө Соко хоёр хаана? Дөкө Соко хийдэг. Оо, энд байна. Хоёроо. Дарга, дарга, дарга. Дарга, дарга, дарга. За, яа байна. Оо, бид тэр хүрээд ирлээ. За, шууд болж. Сайн уу? За, сайн байцгаана уу? Бүр орсоор. Одоо бүр орсоор байгаа. Энэ тохиол дээр одоо бид тэр заавал байх ёстой юм шиг байна. За, бид тэр За, юу байцгаана? Хувцас солиод одоо бэлтгэлээ хий. Хувцас солилцсон юм биш үү? Одоо шууд бэлтгэлээ хийчих дээ. Ямар ёстой. Гоё юм байна. Тийм биш. А хоёр чи ижилхэн юм биш үү? Гоё юм тий. За, юу вэ? Бид нар сая гүйгээд болчихлоо. Та хоёр жоохон гүйгээд халах уу? Тийм, гүү. За, тэгээ. За, тэгээ. За, За, түрүүд. За, тэгээ. За, одоо бид нар одоо гүйч. За, чи гүйч. Тэр баяртай дасгалаа хийх үү? За. За, би энэ дээр хийнэ. За, хана. Юу чи дөнгөж сая хийж эхэлсэн юм. Зөндөө хийсэн тийм. Та ядраад наа. Чи хамаагүй ядарч байхгүй. Би энд бухимдал үлдсэн залуучуудыг хараач. За, бийцэн бас сайхан шүү дээ. За. За, манай хоёр энд зүгээр үзэж тарж байх шиг бай. За, энэ Соко тэгээд л За, ойр фитнестэй баястай. Тийч амар. Гоё юм тий. Нэрээ та хоёр мэр харилцаа Энэ гоё юм гайгүй юу? Дажгүй. Болцоо гайгүй юу? Дажгүй. Хаагур болцсон чинь. За, хаагур болцлоо. Аа. Бид нар чинь саяхан юу явсан? Франц руу явчихсан ирсэн. Франц явсан юм уу? Итали явсан бас. Оо, тийм үү? Швейцар явсан. Аа, буцна олохгүйс тэгсэн биш. Хоёул чи юу явсан бэ? Цэлэнг орсон, Архангай орсон. За, Нидерландын нөгөө нэг Лааны тосын музей гэж ярьсан шүү дээ. Аа, тийш явсан юм уу? Тийм, тэнд дээр очичоод хамгийн сүүлд сая Азийн нэгэнд ороод очиад ирлээ. Баярлалаа бүрээ. За, өнөөдөр гурав дөрвөлөө явсан яах вэ? Яг уу. Ер нь ийм. Өнөөдрийн гол шалтгаан нь болохоор найзынх нь бас нэг кино компани байдаг. Тэрний бас хийсэн цоо шинэхэн уран бүтээл Буруу өрөг гэдэг кино өнөөдөр бас нээлттэй хийн. IMAX Шангрила хийх юм. Тэгэхээр тийшээ бас энэ хоёрыг хамт явъя гэж бодоод. Тийм л та. Тэхүү. Тэхүү. Та хоёр чи Би кино минь мэднэ шүү дээ. Ер нь тань шүү дээ. Жүжигчтэй тань шүү дээ. Тань арай. Манай гана танихгүй юм байхгүй. За, тэгвэл юу яач? Фитнесээ гэс бид нар нэг дорвитой хэдэн дасгал хийчихэд шууд За, тэгээ. киноных нь нээлт цаг нь бас хүрч байгаа. Тэгээ бас үсгэзээ. За, 0 нь ханаа. Фитнес 0 очиж. Ямар гоё юм бэ? Яа. За, кино нээлтэнд орж болчихлоо шүү дээ. Юу өмсгөө Харин юу өмсөх вэ? Чи Барса байгаа, нөгөө Баярбат байгаа. Тийм, ер нь фантастик гэдэг шүү дээ. Тийм. Би зарим юм таньмаар таньнаа. Таних юм чи? Таньнаа. Тийм, тань. Үгүй, юу өмсөх вэ? Харин тийм, ямар ч зэн зээч. Хувцас солих уу? Тэгээ хаана гэдэг билээ чи? Яах вэ? Гэртээ харчаад ямар ч чи хувцас соличих. За. За, тэгээ. За, би өөрийнхөө локер За, руу тэгээ. шүү. Тийм. Хөө, миний хувцас хаана байгаа юм бэ? Чи эрэгтэй шүлэг локер руу байгаа шүү дээ. А, энэ хүүхэн вообще энэ Монгол гэсэн энэ. За, юу вэ? Хамт эхлэхгүй юм уу? Аа, за. За, За, ингээд сайн байцгаана уу? За, эхэлье. За, ингээд бид нар бүгдээрээ Буруу ураг киноны нээлтэн дээр хүрээд ирсэн байна. Аймар олон хүмүүс байна. Дүүк бид хоёр урилга өгөөд киноны нээлтэн дээр хамт явъя гэж хэлсэн байгаа. Тийм. За. Тэгээ киноных нээлтэн дээр ирсэн байна. Аймар олон жүжигчид ирсэн, уран бүтээлчид маань бас бүгдээрээ ирсэн байна. Тэгээд нээлт рүү оръё. Тэгээ. Явтаад явж за. Энэ би баяраа тань. Би баяраа тань. За, байж би гэсэн таньж байгаа. За, би одоо баяраа танаас тань шүү дээ. Фанта жүжигчд нь хаана байгаа юм бол? Сайн байна уу нараа? Сайн байна. Сайн байна. Кино нээлт гоё болж байна. За, сайн байна. Баярлалаа, баярлалаа. Ха. Тэр юм таньс 30 идэх үү? Yes. Ямар Энэ найзуудтай энэ манай авгаа хэлсэн байхгүй. Аа за. Тэр баярыг уу? Тийм. Тэгэхээр Багсаа ахыг болохоор манай байрны найз маргаал хам бараг хэлсэн байхгүй. За. Тийм. Ороод Тэр болохгүй. Шагаа хамт авах. Шагаа хамт. Тэгээд тоор яагаад вэ намайг манай найзууд хамаагүй зохиж өгөөд миний дүү мó манай дүү байгаа найз байгаа маа гээд өчтөхөө. Тэдний найз байна. Би яг найзуудыг томорцсон юм. Ээж байна дээ. Төхөө. Найзуудтай томорцсон юм. Юу вэ? Найз Таньдаг гэдэг үү? Таньдаг маньдаг. Кино нээлтэнд орсон юм шиг. За тий найзтай аваад. Төхөө. Тий. Би тэнд очоод Гана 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 юм. Тийм. Би тэнд очингуут ингээд дахиад та хүрээд ир төхөө. Би тэр одоо тэр манай найз тэр ихгүй тэр өндөр нь хамгийн зөв нь. Би очоод төхөө. Багсаа баяраа энэ чинь бүгд та ах дүү нар шүү дээ. Тийм үү? Тийм. Кинонд орсон жүжигчд үү? Тийм. Тийм үү? Тийм шүү дээ. Миний ах байхгүй. Ахаа. Тийм. Манай байрны ах хайр нь хэлсэн шүү дээ. Баяр. Тийм үү? Тийм. За одоо хүрээд ирье гэнэ. Би чинь тэр баяр ах чинь манай ах шүү дээ. Тийм. Авгахаа. Тийм. Чи тэгээд яагаад өмнө хэлж байгаагүй? Ой, сайн баха. За юу вэ? Оо, намтлаа. Танд уу сайн. Сайн. Ажиллаа гэл. Таны уран бүтээл сайн уу? Чи ярихгүй. Харин тийм ээ, ярихгүй ингээд ярихгүй л байгаад байгаа. Завгүй байгаад. Ямар Манай Ганагийн ах нь юм уу те? Тийм шүү дээ. Тий, манай ах хамаахгүй тэр. Хамаахгүй. Манай ах Тийм биш. Чиний өмнө яагаад хэлээгүй? Өмнө харин ажил зав байхгүй юм чинь хэцүү шүү дээ. Манай ч тэгвэл яг нөгөө таньдаг гэсэн үнэн л юм байна. Манай байрны Бид хэд чинь нэг сургуульд байсан шүү дээ. Оо тийм үү? Оо, энэ Тийм. мэдэхгүй шүү дээ. За. За тэгээ удахгүй уулзъя. За яриараа чи за юу. За. Хамаагүй. Орой би банкет байгуулж байгаа хэзээ хаа. Хэлээ үсттэй. Ганаа чи хүмүүс өмнө Мундаг юм бэ чи. Яава. Тань би хамт би кино мино хамт баг кино минонд хамт хийж Чамайг сая нөгөө нэг кинонд тоглолт бас нэг манай дүү мүү тоглоод ингээ арай тэр Тийм би шүү дээ. Тийм үү? Тийм. Болцсон бохгүй юу? Ажил арай амжаагүй те хоёулангийнх нь. Амжаагүй баха. Тийм. Урдны ах болоо болохгүй юм болоо юм. Баяраа ах, Барсан ахыг зөвшөөрөхгүй гэж бодож зөвшөөрчлөө. Хэвээ ямар ч ахаа болгоод ямар ч найз болгочлоо. Тэгээд дөөкөөд муугаа хараалаагүйд би аймар баярлж байна. Тэгээд ямар ч муугаа хараагүйдээ баярлж байна. Би Барсаа баяраа ах баярлаа гэж хэлмээр юм. Энд байгаа үзэгчдийн өмнө урьж Манай ах гараад ирсэн шүү За Монгол Улсын гаяа жүжигчин Сүхбаатар таныг урьж Манай ах соёлын тэргүүний ажилтан бас энд урьж. За хүслээ хайц биз дээ. Хүслээ ахыг тайзнаа урьж. Хөшөөхөө сайн байна уу? Сайн уу? Сайн уу юм бэ? Аа? Харин тийм. Жүжигчин манай Ганагийн ах байдаг. Би нэг чи бэбиг харж байгаа. Бид нар хоёуланг урьсан гээд ядаж нэг нь юм гэдэг. Хоёртой уулзсан гэж бодож ирсэн чинь бас дараа За. Аа баярлалаа. Чи хамаагүй энд очоод баяраа идэр таньдаг яриа яваад байна мэдүү. Ой, чи таньдаг гэсэн. Дугаар. За. Дуслаа. Ямар Түрүү очоод одоо шууд дарна шүү дээ. Чи танд юм чи ярих уу? За хүмүүс байх чинь бас хажуугаар ороод юм шүү дээ. Тэ? За одоо тэгвэл эндээс За тэгээ наач хүмүүс байна. 2020 оны нийтийн хүрэлцэн бол 3 дугаар танхим юм байна. Даруулъя гинэ. Гурван хүрэлцэн. За. Оо манай дүү шүү Тэ. Оо ийм үеийг хараа шүү дээ. Ийм үеийг. За. За. Хэлсэн хэлсэн даруулаа гэж чинь. Битгий За битгий хүн амьтны хажууд ингээд одоо ахиж уулзахгүй шүү чи. Манай Ганагийн ах зэрэг ах болоо. За жүжигчин од явж байх шиг байна. За тийм жүжигчин алдар байна. Би харин манай. Найз шүү дээ энэ чинь. Жинхэнэ тусаа энэ бол одоо чинь хараа хамт гутан болож ус авдаг бас найз байхгүй. Тэгээ Одоо би найз ингэж жүжигчин. Манай ах, манай киноны бүгд манай ах нар байгаа шүү дээ. Тэр манай оюутны. Аа, тийм үү. Тий. Тэр чинь нэг сургууль. Оюутан гэхээр аа за. Багасаа хамт явж байгаа нэг сургуульд орсон. А чи нээлтэн дээр. Тийм, нээлтэн дээр явж байгаа. Миний нь өрсөн тий. Хоёр нь өрсөн. Тийм, өрсөн. За. Өө нэрээ энэ нөгөө киноны гол дүр чинь манай Ганагийн байр яах. За чи юу хол за. Тийм тийм шүү дээ. За дараа яриа. За ямар амар харгалж байр чи яах гэдэг тийм нэг хоёр яаж. За. За баяртай анда. Амжилт. Мундаг байгаа шүү. За. За ороод ирсэн шүү. Ороод ирсэн шүү. Ороод ирсэн шүү. Ороод ирсэн шүү. Бас гоё. Тийм ээ. За за. Мөнгөн толгой дээр бас хамгийн урд. Буруу өрг. Тий. Манай найз бүгд найз. Бүгд миний найз. За. Сая бас таньдаг хүмүүс таарлаа. Таньдаг хүмүүс таарлаа. Чи аймар олон. За манай ах дүү нар хийсэн байна даа ер нь бол. Доошо юм уу? Үгүй. За киногоо үзье тий. Одоо тэнд очиод Ганагийн найз бүзэг яриад ярья за. Болохгүй. Яхан цагаан хэл ам байдаг. Аа, нэрээ тийш дээ тий. Аа, за одоо тэгвэл харин тэгэхгүй за. За. Ямар гоё юм бэ хараа. Чи ингэж кинонд тоглохгүй юм уу? Би удахгүй тоглоно тоглоно шүү дээ. Буруу өрг хоёр тийм оруулна гэж байна уу? Тэг. Чи ах нартай хэлээч. Тэгээ би угаасаа бүгдэнд нь тоглоно гэж бодож байгаа. Заашгүй дээ. 37-д тоглодог Отгон шүү дээ. Манай Ганагийн ангийн хүүхэд. Тийм шүү дээ. Манай ангийн хүүхэд энэ хажууд сууж байгаа найруулагч Тамир шүү дээ. За. Тамир чи манай бас ах. Алдармаа чи манай хууч X. Аа. Юу? За. Чи бүр ямар олон хүн За, за. Хэзээ вэ? Дээр юм бас хүний амьдрал. Нэр юм уу? Тоглоод За сая санаад биш. Энэ хэн биш дээ? Энэ сая нөгөө манай энэ хэн тэр чинь биш дээ нөгөө Барса. Манай байрны ах гэсэн. Зодолчид танилцдаг би. Барсаахтай юу? Тийм. Танай байрны чи ах юм чамайг Чи зодолж танилцсан юм шиг. юм уу? Зодуулсан юм биш Зодолж юу? танилцсан юм шиг. За зүгээр л ер нь тэр хүнд л тийм яг зодуулсан ч гэж болох. Мартчихаж ер нь бол гэхдээ бид тэр дан ман л үзсэн. Манай. Фантастик чи ер нь бүгд манай байрны шүү дээ. Тийм үү? Бид чи бүр багадаа бүр Чи тэгвэл найзынхаа дараагийн кинонд орлоо. тэгэл та хамаа байхгүй шүү тэгээ. Тийм үү? Тий. Гэхдээ Тамирахаас асуух байх. Тамирах бас зөвшөөрөхгүй ч магадгүй. За за. За кино нээлттэй Би бүгдийг танина. За чи танина танина. Тэр одоо бараг над руу даллаж байгаа даа Тамирах. Монгол Улсын гаяр жүжигчин Борхуу, соёлын тэргүүний ажилтан Цэлмэн, соёлын тэргүүний ажилтан Нарман. Манай ах нар найз байгаа гэсэн. За бид хоёр киногоо үзээд Дуусчлаа. Мундаг гоё кино болсон байна. Буруу өрг. Харин тийм ямар олон олонний танилуудтай таарч ба. Тийм ээ, бүгдийг таньж байсан шүү дээ. Чи тэгээ хүн амьтан хажууд гарна энэ хараа ингээд хүн амьтан залаад цагаан илан болсон шүү дээ. За. Нээрээ хоёулаа өнөөдөр Дөлгөөнөөтэй таар Дөлгөөнөө гэнэ. Төвшөөтэй таарчлаа шүү тий. Яагаад нөгөө нэг А тийм шүү дээ. Тийм. Бас таарчлаа. Бараг танд дөө. Йоо. За. Юу нөгөө хоёр чи яатсан? Нөгөө хүн нөгөө кино групп хүмүүстэйгээ амралтанд явна гэнэ. Тэгээд бид хоёр танихгүй хүмүүс юм даа. Танихгүй ч гэжтэй бас ах дүү нарынхаа хажууд тийш яваач яг хүүхдүүд. Тэгээд энэ удаагийн vlog ингээд дуусгая даа. За. За тэгээд дараа уулзъя та, баяртай. Баяртай.